7 хоногийн 70 цаг. Үргэлж замд. Байнгын ажлын дарамт. Би яг л бусад хүмүүс шиг компанийн ажилтан. Гэхдээ манай компани өөр. Тусгай үйлчлүүлэгчийн өгсөн ажил шүү. Хариуцаж ажилладаг Жи Гуанду ахлах, туслахаар Со Мири туслах. Аллагын компанийн гэрээ. Аль болох зовлонтойгоор хөнөөгөөд өгөөч. 이어졌으면 하는데. Чи ажилдаа дуртай юм уу? Манай Жи ахлах ажилдаа алдаа гаргаад сонин юм даа. 실수를 다. Гол нь хүний амь хөнөөдөг амьдралаа шинээр эхэлнэ гэх юм. Ажлаасаа гарлаа гээд байна. Энгийн амьдралыг хүсэх тэр мөчид. Бүх хүний овоо хараанд өртлөө. Тэд чиний тухай мэдчихсэн. Энэ компанид миний итгэлийг хүлээж байсан ганц хүн чи шүү. 바로 너다. Компани бол миний бүх зүйл байсан юм. Компанийн ажилтан.